За VIP зочны ярилцлагын цаг үргэлжлэн үзэгч таахгүй хурж байна. За бид дараагийнхаа 10 минутанд л үзэгч таах хүн дээр яг одоо энэ залуу бизнес эрхэлж байгаа нэг хүнийг урьсан байгаа. За танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Тэгэхээр манай үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу? Аха. За намайг цогт хэдэг. Promotion Craft Digital Media агентлагийн үүсгэн байгуулагч. Гарааны бизнес эрхэлж байгаа Монгол залуучуудыг хэр дэмжиж өгч байна вэ? Энэ талаар хэл ярилцъя. За ерөнхийдөө гарааны бизнес эрхэлж байгаа залуучуудыг яг ингэж тусгаалаа авч үзээд яг тэр дэмжиж байгаа орчин бол тийм нэлен сул дотмог байгаа болов. Яг тиймэрхүү одоо за гарааны бизнес энтерпренеуруудыг дэмжинэ гэсэн тийм ерөөсөө юм бол сонсогдохгүй байгаа. Тийм бол байхгүй хаа л гэж бодож байна. Жохон сул байгаа л гэж би бодод байгаа. Анх бизнес эрхэлж байхад тулгамдаж байсан асуудал юу байв? Тэгээд одоо бас хэдийн хугацаанд бизнесээ эрхэлж гээд ололт амжилттай тал ус зөндөл байгаа хэлтэй. Энэ талаар ярихгүй юу? Тийм за 12 онд 12 он сургуулаа төгсөөл би шууд компани байгуулаад бизнес эхлүүлсэн. Тэгээд маш их бэрхшээл тохиолдсон. Тэгээд яг хуу ерөөдөө мэдээж миний мэдлэг турсан асуудал бас байгаа ч гэсэн нөгөө талаасаа одоо юу гэдэг нь компани байгуулах гарааны бизнес эхлүүлэхэд одоо жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих гэж яриад байгаа мó эсвэл жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжих гэж яриад байгаа мó бас тэр дээр яг дөрвтөө тийм юу байхгүй. Ялангуяа татвар дээр ч юм уу тэгэл байнгын дарамттай бас түрээс төлөх гэж бидний ядаж эхлэлтийн нэг жижигхэн хөрөнгө оруулалт байсан бол надад айгүй тийм тус байсан. Гэхдээ тэгэл одоо яваал юм. Чисэ хэллээ штэ гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүстэй татварын асуудал гэл ерөнхийдөө сонсоод байхад төрийн зүгээс орж ирж байгаа дарамт илүү их байдг юм болов уу гэж ойлгож байна л доо. Энэ тал дээр ер нь яг ямар болоосэй гэж хүсэж байна. Тийм. Төрийн зүгээс тусламж одоо ер нь бол дэмжлэг айгүй хэрэгтэй байгаа. Аกти би бүх юмыг төрлөө бас чихмэргүй байна. Нөгөө талаасаа бас залуучууд маань сэтгэлгээнийхээ хувьд айгүй тийм өөрчлөлт хийх хэрэгтэй юм болов уу. Илүү томоор сэтгэж илүү алсыг хардаг тийм байгаасаа гэж би хүсэж байна. Тэгээд зарим залуучууд одоо юу гэдгийг дундаас нь бас шантрах хавлуу зөндөө байна л да. Тэгээд жоохон явж байгаа л бэрхшээл тохиолдонгууд ахаал бэрхшээл тохиолдонгууд шантраал болчих гээд байгаа шинж зөндөө байгаа. Тэр болгон дээр угаасаа бизнес угаасаа энтерпренеур хүн гэдэг чинь юу бэрхшээлийг даван туулах зорилготой бэрхшээлийг угаасаа эртнээсээ мэдчих тэндээ бэлэн байх хэрэгтэй. Тэгж л зүйлмэг юм. Анх чи бизнесээ эрхэлж байхад ерөнхийдөө бизнесийн анх хөрөнгө оруулалтыг ер нь яаж шийдэж байсан бэ? Одоо манай залуучууд ингээ бизнес эрхлэхээр хөрөнгө оруулалтын асуудал гацчдаг. Энэ нь магадгүй нөгөө шатрах эхлэл нь болдгийн болов уу гэж ойлгоод байна л да. Тийм. Би бас угаасаа хөрөнгө оруулалт байхгүй гэж хэлсэн л да. Юу ч байсан. Тэгээл яг гэр бүлийнхаа өрөөнөөс жижиг сажиг хөрөнгө оруулалт хийгээл тэгээл их нэртэйгээ хамт тэгэл эхлүүлсэн. Тэгээд одоо ч гэсэн яг хөрөнгө оруулалт байхгүй байгаа. Хөрөнгө оруулах хүсэлтэй хүн байвал хөрөнгө оруулж болно шүү гэх юм. Ерөнхийдөө тэгэл яг ерөнхийдөө ч гэсэн бор зүрхээр л явж байгаа юм. Өнөөдөр энэ зохион байгуулагдж байгаа чуулга уулзалтын талаар санд тулаа хуваалцахгүй юу? Тэгээд дээрэс нь ямар үр дүн гараасэ гэж хүсэж байна. Тийм. Өнөөдөр за өнөөдөр энэ энтерпренеур гэж хин юм? Энтерпренершип гэж юу юм? Энтерпренершип Монгол улсад яг яаж хөгжих ёстой юм? Энэ талаар л хариултууд илүү тодорхой болохсоо гэж хүсэж байна. Өнөөдрийн уулзалтаас бол тэгээд Монголын залуучууд маань ялангуяа бизнес эрхэлж байгаа залуучууд маань энэ илүү энтерпренеурлог сэтгэлгээр тал руугаа илүү өөрсдийгөө хөгжүүлж яваасаа л гэж үзэж байна. Залуучууд ер нь яагаад энэ энтерпренеур байх хэрэгтэй юм бэ? Чи энэ төрлөөр бас залуучуудаа хандаж байна. Тийм. За угаасаа өнөөдрийн нийгэм, өнөөгийн нөхцөл байдал биднийг тийшээ яваачаад гэж байна. Тэгээд өнөөдөр чи зүгээр жирийн ажлаа хийгээд ингээд явж болно. Хүсэл мөрөөдөлтөд хүрээ гэж л байгаа бол энтерпренеурлог сэтгэлгээтэй байх хэрэгтэй болчиход байгаа. Заавал яг хуу би бизнес эрхэлж байгаа хүн болгоо нэг одоо нэг бизнес эрхэлээ гэж энтерпренеур гэсэн үг биш. Эсвэл нэг тийм том компани захирал болчлоо гэж энтерпренеур гэсэн үг биш. Энтерпренеур гэдэг үг нь одоо юу гэх юм ямар ч эрсдлээс айхгүй шинийг санаачилдаг. Эсвэл боломжийг олж хардаг. Бусдаас төрүүл сэтгэдэг тийм хүнийг л хэлээд байгаа. Тэгээд тийм л бай гэсэн үг. Өнөөдөр яг нь бизнес эрхлэхэд орчин нөхцөл манад ямар байна вэ? Бизнес эрхлэх орчин нөхцөл яг нь ерөөхдөө бол яг нь government талаасаа бол дэмжлэг байгаа хэрэгтэй. Нөгөө талаасаа залуучууд угсаа шантрахгүй байхад боломж өргөлж байдаг. Тэгээд нөх их боломжгүй байх, хэцүү байх гэдээ бас тэгээд сууж болохгүй юм л да. Одоо засгийн газарт ийм л дэмжлэг хэрэгтэй, ийм л юм болохгүй байгаа учраас одоо эхлүүлж болохгүй байна гэж тэгж хэлж ерөөсөй болохгүй. Тийм учраас үргэлж боломжийг хайгаад боломж үргэлж байдаг хэлмээр байна. Тэгээд тийм л. Бусад улстай харьцуулбал манайх ер нь аль төвшөнд явж байна?
бусад улстай харьцуулаад угаасаа ер нь нэлээд даавар явж байгаа л да. Маш даавар явж байгаа. Ялангуяа ил Америк, UK энтэртэй харьцуулахад бол харьцуулах байхгүй л та хэцүү. Гэхдээ ерөнхийдөө бол бас одоо л бид нар эхлэх гэж байна. Янз янзын бизнес хабууд за IT инкубаторууд ч юм уу, бизнес инкубатор, бизнес акселератор гэж одоо гаргаж байгаа тийм мэдээлэл байгаа. Тэгээд тийм болохоор одоо тийм дэмжлэгүүд улам болом одоо л эхлэх гэж байна. Тэгээд тийм учраас залуучууд маань ерөнхийдөө тэр нь бас бэлэн байж байгаарай. Утгагүй тэгээд шин санаачдын дэмжин бизнес эрхлүүлэгч чинь бас дэмжиж явах боломж зөндөө гарч ирнэ. За баярлалаа чамд амжилт хүсье. За баярлалаа.